За Монгол Улсын засгийн газраас 2016-аас 2020 он хүртэл эрүүл хүнс, эрүүл Монгол хүн зорилтыг хэрэгжүүлэх хүрээндор махсууны анх дугаараан шимтгэлийн хөтөлбөр мөн нийслэлийн цэг даргын 2016-аас 2020 онд органик газар тариалан, органик мал аж ахуй, органик мөн органик болон зохицуулах үйлчилгээтэй хүнсний үйлдвэрлэлийг дэмжих талаар нилээд хэдэн том зорилтуудыг тавь ажиллаж байгаа. Тэгээд Монгол Улсын засгийн газраас 2017 онд органик хүнсний тухай хуулийг баталсантай холбогдоод органик хүнсний тухай журам мөн түүнтэй уялд болон аргачлалын хилцүүлэг бол өнөөдөр явагдаж байна. Энэхүү хилцүүлгийг хүнсэд аж ахуй яам, нийслэлийн хүнсэд аж ахуй газар, органик Монгол хөдөлгөөн хамтран гурван үе шаттайгаар 2017 оны 2 сарын 6-наас 2017 оны 3 сарын 21 хүртэл энэ хилцүүлэг явагдаж байгаа. За хилцүүлэгт бол газар тариалан, мал аж ахуй, мөн хүнсний үйлдвэрлэлүүдийн төлөөлөл, эрдэмтэн судлаачид мөн энэ асуудлыг эрхэлж байгаа төрийн байгууллагуудын төлөөллөлүүд нийтдээ 450 гаруй төлөөлөл оролцож байгаа. За энэхүү журам бол 7 журамтайгаа органик газар тариалангийн журам, органик мал аж ахуйн журам, мөн органик хүнсний үйлдвэрлэлийн журам гэсэн гих мэтчлэн 7 журмын хилцүүлгийг бол 2 дахь шат нь анчлалтад зөвхөн байгуулан явуулж байна.